Оны намрын нэгдсэн чуулганы үеэр ажиллах юм байна. Тэгэхээр би энэ дээр нэг зүйлийг онцолж хэлмээр байгаа нь энэ хүүхдийн хоол хүнсний зохисгүй хэрэглээ, чанаргүй бүтээгдэхүүн хэмжээгээр хэрэглэж байгаа. Амьдралын буруу хөвчл нь энэ Монгол хүүхдүүдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж олон өвчин эмгийн үүсэр болж байгаа. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс гаргасан хүн амын хоол гэжлийн байдлын үндэсний судалгаанд 0-5 хүртэлх насны Монгол хүүхдүүдийн 11.7% нь 6-11 насны хүүхдүүдийн 28.6% нь илүүдэл жинтэй таргалалттай байна. Ингээд таргалалтын улмаас хүүхдүүд өнөөдөр хөдөлгөөний дутагдалд орж сэтгэлд гутралд орох, за зан ааш нь өөрчлөгдөх, за хүүхдүүдийн тунд зүрх судасны өвчин хүртэл гарах ийм одоо аюултай ийм байдал бий болсон. Тэгэхээр энэ төр хороо сургуулийн орчинд хүнсний бүтээгдэхүүний худалдаа үйлчлэгээний байдалд одоо дүн шинжилгээ хийж хүүхдүүдэд энэ чихэр ихтэй хүнс хийжүүлсэн ундаа төрөл бүрийн энэ чихрийн агуулмж өндөртэй ундаа ашиглаад жигнэмэг гурилан бүтээгдэхүүн худалдаалагдахгүй байхын төлөө ингээ ажилмаар байна. За үүнээс гадна энэ сургууль цэцэрлэг дотор байр хүүхдийн эмнэлгийн хоолны асуудалд бас нэлээд анхаарамар байна. Сая Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар энэ улсын хурлын тогтоол батлагдахад тэр дотор хамгийн нэг гол үндсэн үг зорилго алдагдсан нь хоол хүнсний аюулгүй байдлыг хангах, нэгдсэн бодлогоор хангах гэдэг өгүүлбэрийг сүүлд их хурлаар хилцгэд аваад тайцсан шүү дээ. Тэгэхээр энэ ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг дотор байрны хүүхдийн хоол тижээлд ямар лаборатори нь одоо ажиллаж, ямар мах хөдүүлж, мөн тэр шим тижээлд нь хэн хяналт тавих юм бэ гэдэг асуудал өнөөдөр хинч ярихгүй байгаа, хүндэхгүй байгаа, анхаарахгүй байгаа асуудал шүү. Тэгэхээр төр хорог илүү одоо энэ чиглэл рүү маш сайн ажилласаа. Нэгэн тодоо улсын хэмжээнд энэ төрийн бодлого ийшээ зүгэлж байгаа үед орон нутгад байгаа хүүхдүүдийн шим тижээлийн асуудал, тэдний хоолны эрүүл мэндийн асуудалд илүү их анхаарч тэр лаборатори хоолны шим тижээл эрүүл аюулгүй байдлыг тэр шалгадаг лаборатори бүрэн утгаараа ажилласаа гэж хүсэж байна. Тэгээ дэмжиж байгаа. Баярлалаа. За үг хэллээ тий. Тэгээ за цааш та анхаарч асуулт ажиллах асуудлын талаар үг хэллээ.